Өнөөдрийн зочноор хуульч Энхбаяр оролцох болно. Танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Тэгэхээр өнөөдөр бид хоёр хууль болон ёс суртахууны тухай хөндөж ярина. Тэгэхээр танаас эхний асуулт бол ер нь ёс суртахуун үйлчлэхгүй байгаа газар хууль бий болсон гэж ярьдаг тийм ээ. Үүнийг тайлбарлаач та. Ер нь бол хууль гэдэг маань хүний өөрийнх нь бүтээл. А ёс суртахууныг хүн бүтээгээгүй. Өөрөөр хэлбэл бид нар ч одоо ухамсар анхдагч уу, матери анхдагч уу гэж нэг ярьдаг үсттэй. Нөгөө тахиа өндөг хоёрын аль нь анхдагч бэ гэж эц төгсгөлгүй нэг ярьдаг шиг. Ёс суртахуун гэдэг бол ерөөсөө цэвэр хүнийг хүн болохын хувьд. Хүн ухамсартай амьтан болохын хувьд. Төрлөхөөс нь бий болсон тэр хэм хэмжээ. Бичигдээгүй хэм хэмжээ. А хууль бол хүний өөрийнх нь бичсэн хэм хэмжээ. Тэр утгаараа бол тэрвээ одоо бүх хүн ёс суртахуунтай, ёс суртахууны хэм хэмжээ тийм өндөр түвшинд байвал хуулийн хэрэгцээ шаардлага гэж огт байхгүй. Хуульгүйгээр бид нар бас амьдарч болно. Тийм ээ? Амьдарч болно. А гэтэл харамсалтай нь хүн гэдэг чинь өөрөө бурхан чөтгөр хоёр хүн дотор хамт явж байдаг. Тийм ээ? Бурхан багшийн сургаалд бол бурхан болох чадвар хүн болгонд байдаг гэж үг байдаг шүү дээ. Тийм ээ? Тэрнтэй адилхан нөгөө талд нь хар бараан тэр сүүдэртэй тал нь хамт байдаг учраас тэр хар сүүдэртэй талыг зөвхөн ёс суртахуун буюу тэр ариун нандин зүйлд нь даатгаж орхилгүй бас албадлагын хүчээр хязгаарлаж зогсоож дэлгэрүүлэхгүй байх зорилгоор л хуулийг л бүтээлээ л дээ. Эрт дээр үеэс тухайн улс орондоо хүртэл өөр өөрийн онцлогтой тийм ээ. Тэгээ одоо монголчуудын хувьд одоо хамгийн анхны бичмэл хууль гэдэг их ясаа те их засаг гэж ярьдаг. Одоо яг монгол бичгээр бичих юм бол тэр чинь их ёс гэж уншигддаг. А эртний Ром латин хэлэнд бол jus гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ одоо ёс jus шударга ёс гэсэн үг шүү дээ. Тэгээд цаашлавал хууль гэсэн үг. Энэ үгүүд бас адилхан байгаа нэр томьёо. Монголын үг нь эртний тэр одоо Ромын одоо бий болгосон тэр шударга ёс ёс гэдэг үгнүүдтэй яг адил гэсэн үг. Тэгэхээр ёс гэдэг бол ерөөсөө тэр монголчуудын хувьд бол одоо дээд хууль, дээд оюун санаа, дээд эрхэмлэх үнэт зүйл гэсэн утга байна шүү дээ. Тэгэхээр эндээсээ улбалаад ёс заншил, ёс дадал, ёс суртахуун, ёс зүй гээд салаалаад тэр одоо Монголын одоо тэр онцлог одоо тэр үгүүд бас бий болсон юм шиг байна. Тэр утгаараа бол тэр бичмэл хуулиас өмнө тэр ёс гэдэг зүйл бол монголчуудын хувьд бол бичигдээгүй дээд хууль байсан. Өөрөөр хэлбэл бие биентэй одоо тэр үнэн шударга байх, эцэг эхээ ачлах, үр хүүхэдтэй хэлбэрэлтэй байх, эрхийг сурахаар бэрхийг сурах, тийм ээ. Долоо хэмжиж нэг огтлох тэргээд одоо Монголын тэр зүүр цэцэн үг бол тэр чигээрээ одоо ёс суртахууны философи, тэр чигээрээ хуулиуд байхгүй. Тэр хүүхдийг багаас нь үлгэр ярьж зүүр цэцэн үг зааж гин гэдэг бол тэр хүн болох хувьд нь тийм ээ. Хүнийг одоо хүн болгох гэдэг шүү дээ. Тэр хүн болгох гэж монголчуудын хувьд бий болгосон тэр үнэт зүйл. Хэрвээ тэр үнэт зүйлийг өөртөө өөрийн оюун санаандаа өөрийн одоо үлгэрлэл манлайлалтаараа эрхэм болгож чадах юм бол хүнд хуультай хуульгүйгээр сайхан амьдраад явж болно. Ер нь хууль зөрчихгүйгээр амьдарч явж болно шүү дээ. Тий. Эсвэл бага зөрчдөг ч юм. Тий. Одоо нэг ийм үг байдаг шүү дээ. Сайхан амьдрахад юу саад болоод байна гэдгсэн чинь эрүүгийн хууль гэж. Тийм ээ. Өөрөөр хэлбэл заавал нэг болж бүтэхгүй юм тулгаа хийх гээд байгаа юм уу, тийм ээ? Залилан хийх гээд байгаа юм уу, тийм ээ? Авлига авах гээд байгаа юм уу? Тэр хүмүүсийн хувьд одоо сайхан амьдрахад эрүүгийн хууль саад болоод байна гэсэн ийм одоо энэ онигоо л уг нь бол. Гэхдээ нэг ийм одоо хүртэл одоо байна, тийм ээ. Тийм учраас одоо хүн төрөлхтөн бол тэр бичмэл хуулийг улам л илүү боловсронгуй болох гол улам л илүү чамбааруулах гал хэм хэмжээ гаргаал байдаг, гаргаал байдаг, гаргаал байдаг. Энэ бүхэн юу хэлж байгаа гэхээр ёс суртахуун муудчихаар л аргаа бараал гаргаад байгаа хэрэг шүү дээ. Аргаа авраа бүр ар гэрийн амьдрал руу хүртэл орж штэ. Тийм ээ? Одоо гэр бүлийн хуулийн өөрчлөлт явж билээ. Гэр бүлийн хууль уг нь бол тэр хууль дотор эцэг эх нь хүүхдээ сайн хүн болгож төлөвшүүлэх үүрэгтэй эдгээр гэсэн заалтын уг нь бол хэрэг байхгүй шүү дээ уг нь. Хуульд бичснээр одоо хуулиа хэрэгжүүлээд одоо хүүхдээ хүмүүжүүлдэг, хуулиа хэрэгжүүлж хүмүүжүүлдэг тийм юм уг нь бол байхгүй байх ёсгүй. Аргаа бараад л одоо зарим нэг нь үнэхээр болж бүтэхгүй ачлалгүй байгаад байгаа учраас энэ чинь бүр хариуцлагажуулж тийм ээ. Уг нь бол одоо тэр хүүхдээ аяж аваад тэтгэмж төлөх үүрэгтэй гэсэн тийм заалтууд уг нь бол хэрэггүй л юм байгаа юм л даа. Уг нь сайн сайхан байсан бол. Тэгээ болохгүй учраас одоо ингээд бүр хайр дурлал руу хүртэл ордог аргаа барж байгаа л хэрэг шүү дээ. Тэ. Тэгээ хууль гэдэг бол өөрөө тийм төгс нандин зүйл юу ариун зүйл гэхээсээ илүү ер нь бол одоо хүн аргаа барсны ил одоо илрэл болж л гарч ирж байгаа л ийм л зүйл. Өнөөдөр одоо манай улсад бол одоо 1500 орчим хууль болон журмууд үйлчилж байна. Тэгээ 1500 хууль журмыг мэддэг, тэрийг бүгдийг судалсан жирийн иргэн байтугай хуульч ч байхгүй. Тийм хуульч байхгүй. Тий. Тэгэхээр тэрийг заавал мэдэх биш. Ерөөсөө тэр өөрийнхөө одоо эрхэм оршихуйгаараа тэр 1500 хуультай хуульгүйгээр өөрөө ямар нэгэн байдлаар зөв байгаад өөрөө зөв үлгэрлээд явж байхад бол хуулийн бол уг нь хэрэггүй л дээ. Ёс суртахуунаар зохицуулж болохгүй учраас албадлага хэрэгжүүлэх гэж шүү дээ, тий. Тухайн өргөдөл болсон эмэгтэйн хувьд ч юм уу хүүхдээ асрахгүй тэтгэмжийг өгөхгүй байгаа учраас энэ хүнийг албадаад өгөөч л гэж ярьж байгаа. Хэлбэр шүү дээ, тийм ээ. Ёс суртахуун бол заавал хоёр дахь гадны хүчин зүйлээр албадуулдаггүй. Өөрөө одоо бий байдаг тийм одоо үнэт зүйл шүү дээ. Тэгэхээр одоо нийт жишээ бол жишээлбэл ёс суртахууныг одоо хамгийн үгүйсгэж тод одоо философч байсан. Энэ ёс суртахуун буюу ийм ариун нандин зүйл гэж байхгүй. Хүн гэдэг чинь угаасаа одоо тэр дотор нь ад гэдэг юм заавал байдаг юм аа. Бүтэхгүй тийм ээ. А ёс суртахуун гэдгийг чинь зүгээр энэ нэг хүн нөгөө хүнээ өөрийнхөө өрсөлдөгчийг намнах гэж зохиомл гаргаж ирсэн ийм л ойлголт. Зориуд өрсөлдөгчөө чи бол ёс суртахуунгүй. Чи бол бүтэхгүй хүн. А би бол илүү гэж харагдах зорилгоор илүү өөрийнхөө нийгэмд үнэлүүлэх тэр хэрэгцээ гэх үү, амбиц гэх үү, шунал гэх үү, тачаал гэх үү, тэр одоо тэр сэдлээс бий болсон зүйл юм аа. Тиймээс тэрнээс биш тийм ёс суртахуун гэдэг тийм ариун нандин зүйл бол бас байхгүй гэж үгүйсгдэг байсан нөхөр байгаа. За нөгөө талдаа бол ер нь бол энэ ёс суртахуун гэдэг чинь үнэхээр одоо бодитой байгаа. Одоо хэдхэн үгүүд байна. Үнэн гэж юм байна. Одоо шударга ёс гэж зүйл байна. Ёс суртахуун гэж үг байна. Зөв байх гэж үг байна. Энэ үгүүд яг барих барьц ингээ байхгүй. Одоо хоёулаа энэ аяга ус шиг энийг амталж чадахгүй. Хүний нүдэнд шууд харагдахгүй, тэмтрэгдэхгүй, имрэгдэхгүй, хазагдахгүй. Гэхдээ үгүйсгэгддэггүй. Үгүйсгэгддэггүй. Ёс суртахуун бол өөрөө яг тийм өөрөө үнэт зүйл. Хамгийн одоо тэр идеал үнэт зүйл гэдэг маань өөрөө тэр л дээ. А тэгээ энийг бол бас нөгөө хүмүүс их олон зүйлүүдтэй хольж хутгадаг. Жишээл хайртай хольж хутгадаг. Хайр дурлалтай хольж хутгадаг. Тэгэхээр Эрик Фром бол хайрлах урлаг гээд номон дээр энийг бол их гоё хэлсэн байдаг. Хайр гэдэг бол дотроо хоёр янз. Ухамсартай, ухамсаргүй. А ухамсартай, ухамсаргүй хайр гэдэг бол хүүхэд нь хүн алдсан байсан ч тэр хайр нь унтардаггүй, бөхдөггүй, хайрласаар байгаа тэр эхийн хайр. Тэр эхийн хайр. Тэр эхийн хайр бол ерөөсөө ухамсаргүй хайраа. Харин муу муухай зүйл үйлдээд тэр муу хүн болж төлөвшвөл тэр хайр нь бөхдөг, унтардаг. Эсрэгээрээ зөв хүн болгохын тухайтад ухамсартайгаар тэрийг хүмүүжүүлж байгаа. Тэр хайр бол ухамсартай хайр. Ухамсартай хайр. А ёс суртахуун гэдэг тэр зүйл бол тэр ухамсартай. Хайр дээр бол ёс суртахуун яригдах юм аа. Тийм ээ? Тэр өөрөөр хэлбэл одоо жишээлбэл тэр ёс суртахуунтай хүн болгохын тухайтад хүүхдээ бодлогоор зөв хүмүүжүүлэх гэж хичээж байгаа тэр эцэг эхийг бол ёс суртахуунтай хүн гэж хэлнэ гэдэг нөгөө Эммануэль Кант, Германы философч хэлсэн байдаг. А эсрэгээрээ зүгээр миний хүүхэд л учраас би энийг өсгөх ёстой, хоол идүүлэх ёстой гэж бодож байгаа тэр хүн бол ёс суртахуунтай хүн биш ээ гэж хэлсэн байхгүй Эммануэль Кант. Тэр бол ёс суртахуунтай хүн биш. Тэр тэнд ухамсар гэдэг биш, хайр гэдэг өөр ойлголт. Одоо үүргээ гэж ойлгож байгаа тийм өөрийнх нь эцэг эх. Би одоо үүргээ л хэрэгжүүлж байгаа гэж ойлгож байгаа утгаар хандж байгаа бол тэр бол жирдийн асуудал. Харин бүр бодлоготойгоор миний үр хүүхэд зөв байх биш. Би зөв хүн болгох юм шүү гэж бүр ингээд зорж, тэмүүлж, хүсэж үйлдэж байгаа тэр үйлдэл бол ёс суртахуунтай үйлдэл юм а гэж ялгасан байдаг. Тэгэхээр та одоо эрдмийн ажилтан 2000-ад оны эхэн үед энэ ёс суртахууны талаар ном бичсэн байна л да. Түүний дараахан ер нь бас хуулиудад ийм ёс зүйн тухай хуулиуд батлагдсан гэж ярьж байна шүү дээ. Энэ талаар үзэгчдэд сонирхолтой. 2000 онд төрийн албан хаагчийн ёс зүй гээд 2000 онд ном гаргаж ирсэн. Тэр үед яг ёс зүйн одоо кодекс юмнууд төрийн захиргааны албан дээр бол байгаагүй. А хуулиуд бол ерөнхийдөө бол байсан. Тэгээд тухайн үед яагаад сонирхож судалсан бэ гэхээр илүү хууль гэдэг бол одоо тийм бичмэл зүгээр тийм текст өгүүлбэр бол биш. Хуулийг заавал тэнд нэг юм бодож, нэг юм зориж, тэнд нэг юм сүнс байдаг байхгүй. Үзэл санаа гэж. Одоо концепт гэж ярьдаг. Юу хүсэж, юу бодож тэр одоо юу зүйлийг амилуулаад байгаа вэ гэдэг асуудал байна. Тэгээд тэрийг сонирхоод үзэхээр хүссэн хүсээгүй тэр ёс суртахуун гэдэг зүйл рүү ороо явчихж байгаа. Өөрөөр хэлбэл одоо саяны хэлж байгаачлан ёс суртахуун хууль гэдэг бол яг ийм одоо ийм эсрэг тэсрэг одоо үйлчлэлтэй байдаг. Ёс суртахуун унаад байх тусам хууль их үйлдвэрлэгддэг. Өөрөөр хэлбэл албадан хүчээр тэр одоо харилцааг зохицуулах гэж ирнэ гэсэн үг. Ёс суртахуун одоо сайн байвал тэр хуулийн хэрэгцээ шаардлагууд улам бүр одоо багасаад одоо болиод ирнэ. Яагаад гэхээр тэр заавал албадан хүчээр биелүүлээд байхгүй тэр хэм хэмжээнүүд үйлчилдэг. Тийм учраас энэ хоёр бол ийм жингийн туухай дээр тавьж үзэх юм бол ингэж эсрэгцэж үйлчилдэг. Соронзон ийм одоо зүйл байгаад байгаа. Ёс суртахуун хууль гэдэг бол. Тэгээ манай яг хуу хуулиудыг аваад үзэхээр сонин л доо. Нэг бодлын бас харамсмаар. Аюу олон одоо болохгүй. Ер нь бол хууль нь ч тийм болцсон байдаг, хуульчид нь бас их тиймэрхүү болцсон байдаг. Ер нь одоо болохгүй. Хориотой. Үгүй гэдэг үгүүдийг аюу сайн мэддэг шүү дээ хуульч нар. Ер нь ярилцахад бол ер нь тэг. Хоргис албадлагын тэр болохгүй. Тийм заалтай. Энэ болохгүй. Тийм учраас нөгөө нийгмийн одоо хөгжил гэдэг юм уу. Урагшин чангаасан юмн дээр бол инженерүүд, эдийн засагч нар бол аюу их тийм алхам хийдэг. Урагшилж хуульчид бол ер нь болж бүтэхгүй талаас нь, эрсдэл талаас нь аюу тийм хардаг, ерөнхийдөө тийм нүдтэй болцсон байдаг байхгүй. Тий. Энэ манайд нэг нано технологийн чиглэлийн энэ хэдэн Израилууд бас жижигхэн үйлдвэр Төв аймагт бас ингээд байгуулагдаад тэгээд тэр хүн ярьж ирсэн байхгүй. Энэ монгол хүн их сонин хүн юм аа ерөөсөн. Энэ болохгүй шүү гэдээ ахтал яг тэрийг хийдэг гэнэ. Тий, болохгүй шүү гэж хэлэхээр одоо яг тэрийг хийдэг. А гэтэл тэр одоо Европ өөрийнх нь одоо эх оронд тэр бусад улс оронд яаж ийм гэхээр болохгүй шүү гэвэл ерөөсөө тэрийг хийхгүй. Яг тэгэхээр тэр бол хэм хэмжээ хууль болохгүй л гэж үздэг. А тэгтэл Монгол тэр ажилчдаа одоо энэ товчин дээр ингээд дарж болохгүй шүү гэж хэлдэг юм байна л даа. Тэгэхээр нөгөө ажилтан өөрийг нь гарсны дараа заавал дарж үздэг гэдэг юм. Тэр ямар учиртай би энэ монгол хүний тэр одоо тэр онцол энэ нэг тийм онцлог байна гэж. Тийм. Одоо ямар учиртай юм мэдэхгүй ч болохгүй шүү гэдээ заавал ингэж тэрийг одоо яагаад байгаа юм тийм ээ. <laughs> Ингэж ингэхээр одоо яадаг юм бол гэж өөрөө бүр ингэж туршиж өөрөөрөө одоо тийм эрсдэл дуртай одоо хүн юм уу гэхээр үгүй. А ер нь бол тэр нөгөө нүүдэлчин сэтгэхүйтэй холбоотой юм шиг. Ямар нэгэн байдлаар хайрцаглагддаггүй. Бичмэл хуулиар өөрийнх нь аж амьдрал нь зохицуулагддаггүй. Бичмэл. Угаасаа бичмэл хуулийн дор бай. Өөрөө иргэншилтэй харьцуулбал гэсэн. Тийм, би угаасаа бичмэл хуулийн дор амьдарч байгаагүй. Байгалийнхаа дор л амьдарч байсан. Хатуу ширүүн цаг агаар тэр цас, зууд, одоо бороо гэдэг асуудал тухайн одоо хамгийн одоо монгол хүний хувьд дээд хууль. А тэрэнтэйгээ байгальтайгаа аргадаж, байгальтайгаа шүтэж, тийм ээ, байгалаа хайрлаж тэгж байж өөрөө оршдог. Тэгж байж өөрөө оршдог. Ийм байгалийн одоо ийм онцлогтой учраас байгалийн буюу тэр одоо ёс суртахууны гэж ёс заншил гэдэг тэр хууль нь бол бичмэл хуулиас илүү хүчтэй. Илүү одоо тэнд захирагддаг ийм одоо онцлогтой. Одоо наад зах нь жишээлбэл ингээ хог хаяад л одоо байгаад байгаа, одоо хог хаяж болохгүй гэдэг хууль байгаа шүү дээ. Гудамжинд 10,000 төгрөгөөр торгоно гэж зөрчлийн хууль тавьчихсан. Зөрчлийн хуульд байдаг. Гэхдээ энийг хэрэгжихгүй. Харин энэ хуулиас илүү за ер нь хог хаявал одоо тэр лус савдаг одоо ингээд ер нь цээрлэгдэндээ ер нь хойд насандаа бол ер нь өөрөө хонин гөрөл болж тэр штэ гэдэг илүү л бараг одоо тэр нь илүү бүр тэр монгол хүний бүр онцлогт бол илүү сайн тусаж хэрэгжүүлнэ. Тийм учраас тэр одоо ердийн ганцхан бичмэл хуулиар биш, тэр шашны, ёс заншлын, дадлын энэ одоо олон нийгмийн бусад хэм хэмжээгээр уялдаж зохицолж ингээд нийлж байж тэр хүнийг хүн болгох чиглэлд л яваад байгаа юм л даа. Нэг асуулт байна. Улс төрийн буюу эсвэл ер нь төрийн албанд хаагч ёс зүйн алдаа гаргасан гэж бодъё л даа. Ёс зүйн алдааных нь төлөө огцруулах уу эсвэл хууль зөрчвөл огцруулах уу? Хууль гэдэг бол А энэ дээр жишээ нь Дональд Трампын хариуцлага тооцох тухай асуудал ярих гэдэг чинь тэр хүний буруутай гэж үзэх гэдэг шүү дээ. А Трамп болохоор би хууль зөрчөөгүй гэдэг шүү дээ. Украинд үзүүлэх тусламжийг л 2 сараар хойшлуулсан. Гацаачихсан л байна даа. А нөгөө ардчилсан нам нь болохоор энэ тусламжаар барьцаалаад өөрийнхөө өрсөлдөөлтийг намрах гэж байна. Энэ бол хахуул юм гэдэг шинэ үг оруулаад ирж байна. Энэ бол ёс зүйн болохгүй, Америкийн дипломат бодлогонд ийм байж болохгүй л гэж яриад байна шүү дээ. Тэгээ ийм нэг нөхцөл байдал үүсэж байна тийм. Тэгэхээр хууль гэдэг бол тухайн ажил мэргэжил онцлогт одоо илүү тавьж байгаа онцлог шаардлагуудыг хэлж байгаа. Хууль бол тэр чигээр ёс суртахууны шаардлагууд. Хууль бол эрх зүй гэдэг бол ерөөсөө ёс суртахуун. Бичигдсэн ёс суртахууныг хууль гэж байгаа. Цаасан дээр буусан ёс суртахууныг хууль гэж байгаа. Тэгэхээр хууль зөрчинө гэдэг бол ёс суртахууныг хэм хэмжээг зөрчиж байна л гэсэн үг. А улс төрийн болон одоо бизнесийн одоо мэргэжлийн одоо жишээл хуульчийн гэдэг юм уу, сэтгүүлчийн гэдэг юм уу, ийм одоо ёс зүйн шаардлагуудыг бол онцлог онцлогоор нь бол тавьж байгаа. Улс төр дээр бол ялангуяа бол их онцлог шалгууруудыг тавьдаг. Яагаад улс төр дээр тавьж байгаа нөхөр тэр нь өөрөө төр учраас. Төр гэдэг бол бас ингээ барих барьцгүй бас юм шүү дээ. Бас ийм зүйл. Төрөний ёс суртахуун гэдэгтэй адилхан. Төр гэдэг бол саарл ордон биш. Засгийн газрын ордон биш. Төр л гэдэг бол одоо манай ерөнхийлөгч хувь хүн бол биш. Тийм ээ? Энэ бол одоо институц буюу үнэт зүйл энэ одоо нэг бие махбод байгаад байгаа байхгүй юу? А энэ яаж хүчтэй байж амилдаг гэхээр энийг дотор байгаа хүмүүс амилуулдаг. Өөрөөр төрийн албан хаагчид, улс төрчид тэр төрийг хүчтэй байх уу, хүчгүй байх уу гэдэг хувь заяаг шийддэг. Одоо өнөөдөр жишээлбэл ордон руугаа дайръя, нураая, устгая гэж ард түмний нэг хэсэг яагаад ийм одоо бүр экстрим гэж хэлж болохоор хуулийн хана хэрмээс давж өөрөө шоронд орох ийм одоо гэмт үйлдэл байгаад байхад хийж гэнэ вэхээр үнэхээр тэр шүтэж одоо тэр шүтэгдэх ёстой, эрхэмлэгдэх ёстой тийм байж чадахгүй тийм ээ. Тэр одоо хэмжээнд нь байж чадахгүй. Тэр нэрийг нь дааж чадахгүй. Унагаад одоо аргаан бараад байгаа учраас зарим хүмүүс маань бас иргэд маань ийм одоо экстрим алхам хийж эхэлж, шаардлага тавьж эхэлж итгэхээ больж штэ. Итгэхгүй шүү дээ. Итгэлцэл байхгүй болж ирж байна тийм үү. Ерөөсөө хүч гэдэг юу гэсэн хүч гэж яриад байгаа юм. Хүч гэдэг маань ерөөсөө юу вэ гэхээр хүсэл зориг. Олон нийтийн хүсэл зоригийг одоо ард түмнийхээ тэр итгэл дэмжлэгийг олж авсан тохиолдолд хүч байна. Тэрнээс ердөө урдаа хууль барьчхаад л ганцхан хуулийн аргаар нударгаар асуудлыг шийдэг, төр ёс төрийг удирдана гэдэг ийм бол огт боломжгүй бөгөөд энэ дандаа буруугаар төгсөж ирсэн. Дарангуул руу эсвэл цус урсгаж төгссөн. Дандаа буруугаар. Тэгээд дандаа өөрөө тэрнийхээ одоо шийтгэлийг төлж ингэж эмгэнэлтэйгээр төгсөж ирсэн ийм одоо түүхтэй. Тийм учраас тэр хоосон зүйл биш шүү дээ. Хоосон зүйл биш. Тэр одоо нэр хүнд олон түмний итгэл гэдэг юмыг чинь даах гэдэг юмыг чинь өөрөөрөө үлгэрлэн манлайлна. Одоо Луу Алтан товч дээр хаан хүний эрхэмлэн баримтлах 9 зүйл гээд бичсэн байдаг байхгүй юу? Тэр төрийн хүний л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол тэр хамгийн гол юмнууд бол олон түмнийхээ итгэлийг олж авах. Тэгж байж хүчтэй байна. Одоо сүүлийн үед бол одоо ялангуяа манай Чингис хааны талаарх ном бүтээл, судалгааны ажлууд бол одоо их олон ил боллоо шүү дээ. Тэгээ Чингис хааны хүчтэй байсан гол нууц бол тэр хүн одоо харгис байлдах урлагаар одоо төгсөрчихсөн, тийм ээ. Одоо ганцаараа мөртлөө одоо хэдэн зуун мянган хүнийг ингээл толгойг нь тавьчихдаг тийм одоо нинжа, тийм одоо зодоончин хүн байгаагүй байхгүй юу? А тэр яагаад тэр одоо тэр тийм хүч юмыг олж аваа гэхээр тэр ард иргэдийнхээ итгэлийг олж чадсан байсан. Ард иргэдээ хайрлаж чаддаг хүн байсан. Хайрлаж чаддаг тэднийг. Тэднийхээ төлөө хүн байсан. Учраас түүний өөрийнх нь албадлаггүйгээр хүмүүс түүнийг дагаж ирсэн. Түүнийг салаад нүүчихэж штэ. Тий. Жамухаас салаад өрх айлууд нь үгүй явчихсан. Жамухын албатууд Чингисийг дагаа явчихсан байхгүй. А тэгтэл Жамух бол өөрийгөө нөгөө одоо хаан овгийн одоо одоогоор бол хунтайж, тийм ээ. Учраас би хаан эмчи эд нар намайг одоо дагах л ёстой. Миний үгийг одоо биелүүлэх л ёстой. Тийм ээ. Гэдэг тэр ааш аягаараа яваад Чингис бол тэгтэл тэр доор нь яасан. Нөгөө иргэдтэй нь яг уу? Яг хүн ёсоор, тийм ээ. Өөрсдөө дотор нь ороод харьцаад хүндлэлийг нь өөрөө эрхгүй авцсан байсан байхгүй. Нэг мэдсэн чинь Жамух хүчгүй болцсон. Өөрөө уг нь бол хаан байгаад байдаг. Чингис бол одоо тэр чинь хөөрхий ганцаараа л хөөрхий яг тэр үед чинь ядарч явсан шүү дээ. Тэгсэн чинь нэг мэдсэн чинь өөрийнх нь албатууд бүгд Чингисийг хүндэлдэг. Тийм болцсон байсан байхгүй. Тэгэхээр тэр өөрөө хүндлэл гэдэг юм өөрөө тэр Монголын төрийг тийм хүчирхэг болгосон гол ид шид нууц гэдэг бол ерөөсөө л тэр хүлээн зөвшөөрөгдөж тэр нэр хүндтэй байсан явдал байхгүй. Дагуулах гэсэн. Дагуулж өөрөө манлайлж. Ярилцлагын төгсөлд сүүлийн үед олон нийт нэлээд шуугиан тарьж байгаа асуудлын талаар. Гэхдээ үзэгч олон нийт мэдж байгаа учраас заавал нэр зохиолох шаардлагагүй. Албан тушаалтнуудын ёс зүйн асуудалтай холбоотой. Ялангуяа бэлгийн дарамт учруулсан бол яах вэ гэж. Одоо энийг зохицуулах хууль зүйн заалт бий юм. Одоо хариуцлага хүлээлгэх заалт бол байхгүй. Байхгүй гэсэн үг. Байхгүй. Эрүүгийн болон зөрчлийн хуульд байхгүй. Одоо улсын их хурлаар хэлэлцэгдэж байгаа зөрчлийн хууль дээр 30 хүртэл хоногийн хугацаагаар баривчлах 20 гэсэн үг шүү дээ. Тийм шийтгэлтэй одоо санкцтайгаар явж байгаа ажлын байран дахь бэлгийн дарамтыг. Бэлгийн дарамт. Тий. Энэ бол хүчин биш шүү дээ, тийм ээ. А энэний хамгийн гол асуудал бол одоо шинжийг маш оновчтой тогтоох явдал. Өөрөөр хэлбэл яг одоо ямар үйлдлийг энд ойлгох вэ гэдэг дээр шинжийг нь аягүй сайн зөв тавих ёстой. Өөрөөр хэлбэл одоо тэр яг тэгээ энэ дээр бол 2 3 янзын чиг хандлагууд байдаг. Одоо НҮБ-ээс баталсан олон улсын гэрээ конвенцууд байна. Бусад улс орны хууль тогтоомжууд байна. А энэ дээр хамгийн гол ажиглагдаж байгаа зүйл бол тухайн хохирогч өөрөө бэлгийн одоо дарамт одоо над үзүүллээ, хохирлоо гэдэг тэр одоо тэр шинж бол хамгийн одоо гол нь байх ёстой гэж үздэг. Тэрнээс яг ингээд 5 секундээс дээш болонгуут ингээд цаг харцсан, тийм ээ. За яг 6 секунд боллоо. За бэлгийн дарамт үзүүлчихлээ гээд ийм нөгөө нэг бусад шинжүүд дээр бол онцлог зүйлүүд байдаг. Магадгүй юм жоохон гөлөрдөг хүн байж магадгүй шүү дээ бас. Эсвэл бүр ингээ нүд нь ингээ анивчаад байдаг хүн байж болно. Бас магадгүй өвчтэй, тийм ээ. Нүд нь ингээ анивчдаг чинь энэ над руу ирмээд байсан гээд бас хүнийг шийтгэж бас болохгүй үстэй. Тэгэхээр энэ чинь нөгөө тэр бэлгийн дарамтын шинжийг аягүй зөв тодорхойлох ёстой. Харамсалгүй байдлаар биед нь хүрсэн байж болох юм эмэгтэй хүний. Харамсалгүй хойноо байхны хараагүй ч юм уу. Харин тэ маш олон зүйлүүд байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг нөгөө тухайн онцлог одоо харилцаа энэ чинь ганцхан биеийн идэвхтэй үйлдлээр буюу бие махбодод нь заавал хүрэлцсэнээр төгсдөг ийм бас үйлдэл биш шүү дээ. Бие махбодод нь хүрээгүй байсан ч гэсэн үг хэлээрээ. Тийм үү? Илэрхийлэх. Одоо насан туршидтын онигоо ярих хүртлийг бэлгийн дарамтад оруулдаг олон улсын одоо хэллэгээрээ. Тэгэхээр одоо манай энэ комедигийн залуучууд бол ер нь тэгээд бараг 90% нь тийм ярьдаг юм билээ шүү дээ. Тэ ер дандаа нэмэх 18 зүйл яриад байгаа байхгүй. Тэгэхээр жишээл тэр залуучуудын үйлдэл буюу тэр одоо онигоо ярих гэх юм уу, маазрах гэх юм уу, хошигнох гэх юм уу? Энийг жишээлбэл бэлгийн дарамт гэж үзэх үү, үзэхгүй юу? Тийм ээ. Зүгээр ингээд одоо ийм насан туршидтын шинжтэй зүйлийг үгээр илэрхийлсэн бол хэрэггээд хэрвээ бичсэн бол тэдний үйлдэл бас ороод ирчихэж байгаа байхгүй. Тэдний үйлдэл. Зүгээр одоо та бид нар ярьж байгаа нэг онигоо ярих үйлдэл бас ороо явчихж байна гэсэн үг. Тэгэхээр тэр онигоо ярихаас жишээлбэл энийг яаж зарим юмээс салгах уу, тийм ээ? Зохион байгуулалт хүмүүсийг цуглуулаад шоу хийж байгаа тохиолдолд яах вэ гэж. Яах вэ гээд ингээд энэ тэр олон асуудлыг нарийн зохицуулахгүй бол наад зах нь одоо жишээлбэл хайраас яаж ялах вэ гэж. Үнэн хайраас. Үнэхээр дурлаад ингээ хараад энэ чинь нүдээ салгаж чадахгүй, тийм ээ? Гоо зүй гэж юу вэ? Гоо зүй гэдэг бол хүнийг хүн болгодог тэр зүйл. Гоо сайхны мэдрэмжгүй хүн бол хүн биш. Хүний чинь онцлог нь бас гоо сайхан, энэ ямар гоё зураг вэ? Энэ ямар гоё байгаль вэ? Тийм ээ? Гэж тэр нэг гоо сайхны тэр мэдрэмж гэдэг чинь хүний чинь бас хүн болгож яадаг тэр зүйл. Тийм ээ? Тэгтэл үнэнхүү ингээд дурлаад тэр шүлэг бичээд байгаа тэр чойномгой ямар гоё шүлгүүд бичиж чинь тийм үү? Оруулж чинь тий. Тэр Есенин ямар их хүчтэй дурлаж явах үедээ ямар гоё гоё бүтээлүүдийг хийсэн байна, тийм ээ? Хүн чинь ер нь дандаа тийм хайрлаж дурлаж явах үедээ хамгийн их сайн бүтээлүүд ялангуяа урлагийн хүмүүс хийж ирсэн юм билээ шүү дээ. Эсвэл хайр дурлал нь бүтэлгүйтэхээрээ бас шатахаараа бас их тийм төгс төгөлдөр тийм бүтээлүүд хийж ирсэн. Одоо зөрчлийн хууль руу шинээр оруулах юм байна, тийм ээ. Тэгэхээр энд Гэхдээ ямар тохиолдолд юу гэж үзэх вэ гэж нарийн зааж өгнө гэсэн үг. Тэгээ гол энэ асуудлыг л аягүй хууль тогтоогчд маань их зөв мэдэрч тэр шинжийг их зөв тодорхойлохгүй бол магадгүй хайрыг хуулиар зохицуулах гэдэг шүү дээ. Энэ чинь бас нэг энэ дотор хэлэмгдэж магадгүй. Хайр хэлмэгдэж магадгүй байхгүй юу? Тийм ээ? Нөгөө талд нь. Тийм эрсдэл байгаа учраас ингээд хууль гэдэг бол өөрөө амьдрал. Амьдралын олон амьдрал чинь өөрөө олон талт. Олон талт байж аж амьдрал байдаг. Амьдралыг нэг цонхоор нэг нүдээр боож, хааж, хүлж огт болохгүй. Хүлэгдэхгүй. Хуулиар хүлэгдэхгүй. Тийм ээ? Одоо эхийн хайрыг яаж хариулах вэ гэдэг асуултанд хариулт байдаггүй шүү дээ. Хариулт байхгүй. Тэгтэл одоо энийг жишээл хуулиар бич болох уу? Эхийн хайрыг бол яг одоо мянган ширхэг одоо шүүдрийн усыг одоо аваад нэг аяга цай өгвөл одоо хариулсан тооцноо гэж хууль бичиж болох уу? Болохгүй үстэй. Тийм ээ. Тийм учраас нөгөө хууль захирагдахгүй хуулиас илүү ариун дээд тийм асуудлууд бас байдаг учраас ялангуяа хариуцлага тооцох гэж байгаа хүний эрх рүү орох гэж байгаа энэ заалтууд бол маш их тийм зөв оновчтой байж иж тодорхойлогдоно. Тийм учраас миний түрүү хэлсэнчлэн тэр хохирогч өөрөө энэ одоо хүн бол хүн мэднэ шүү дээ. Үнэхээр одоо хайрлаж хараад байна уу? Бас нэг тийм маньяк маягийн нүдээр хараад байна уу гэдгийг бол тэр хүн өөрөө л мэднэ. Тэгэхээр тэр хохирогчийн өөрийнх нь тодорхойлсноор тэр шийдэх гэдэг тэр одоо шинж бол одоо хамгийн одоо гол үйлчлэх ёстой. Тэгээд савлд бол сайн муу талууд бол үргэлж гардаг. Гэр бүлийн хүчирхийллийн хуулийг сая 16 оны оноо намар батлаад хэрэгжүүлж байхад. Аягүй их асуудал гарч ирсэн. За энэ төр гэдэг чинь нөгөө хууль гэдэг юм чинь одоо ар гэр лүү орчлоо. Эремийн оронд илжиг гүйж ороод гэдэг байтал одоо бүр төр ороод ирлээ. Цагдаа ороод ирлээ. Барих гээд байна, хорих гээд байна гэд. Тэгтэл сайн юм гарсан. 17 оны статистикаар шүү дээ. Хүн амны гэмт хэрэг Монгол улсад анх удаа 40% буурсан. 40% буурсан шүү дээ. Бүр санаатай хүн амны хэрэг. Тэгсэн чинь гэр бүлийн хүчирхийллийн шийтгэлүүд маш их нэмэгдээд бариад тэгэхээр нөгөө тал дээр яаж вэ? Бүр нэг нэгээ алж ээж тэр дуусдаг байсан тэр юмнуудыг наан зогсоогоод бариад урьдчилан сэргийлээд чадсан учраас бас одоо сайн үйлчлэл үзүүлсэн байгаа даа байхгүй. А тэгтэл нөгөө тал дээр энэ сонгоны харьхан дээр нэг ийм тохиолдол гарсан шүү дээ. Эхнэр нь шүүх нөхрөө гэр бүлийн хүчирхийллээр ялаг үлдсэн. Яасан гэсэн чинь манай нөхөр одоо энэ дундын хэрэгцээнийхээ машиныг ганцаараа унаад байна. Над машин унуулахгүй. Тэгэхээр энэ бол өөрөө бас эд хөрөнгийн хүчирхийлэлд ордог. Мөн үү мөн. Тийм ээ? Энэ ганцхан сэтгэл санаа юм уу бие махбод зодуур юм биш. Эд хөрөнгийн хувьд өөрөөсөө хараат болгож байгаа. Тийм одоо гэр бүлийн хүчирхийлэлд ордог байхгүй. Тэгээ яг үзэхээр гарцаагүй шинжүүд нь бол байсан. Ял өгсөн. Тэгэхээр амьдрал гэдэг бол юу вэ? Олон талдаа. Хууль гэдэг чинь өөрөө их олон янзаа. Янз бүрийн тохиолдлууд гарнаа. Тийм ээ? Энд л одоо таар тохирж уян хатан үйлчилж чадвал тэр жинхэнээсээ сайн хууль болж чадна л гэсэн үг. За, баярлалаа танд. За, сонирхолтой ярилцлага өрнөсөнд. За. Эх сурвалж ярилцлагын манай ээлжит дугаар өндөрлөлөө. Ирэх бямба гарагт эргэн уулзъя. Дараагийнханд бол мэдээлэлээр байгаа юм.